Hi guys, Мантуган сууг байна. Өмнөх дугаарт цэвэрлэгээ киноны 3 дахь ангийг ярьсан бөгөөд сонгуул болж шинэ үндэслэгч эцгүүд сонгуульд ялагдан цэвэрлэгээ дуусгар болох нь уу гэсэн хариулттай үлддэг. Өнөөдрийн ангиар харин хамгийн анхны цэвэрлэгээ хэрхэн бий болсон талаар ярьж өгнө. Ингээд кинонд орцгоё. Америкийн нэгдсэн улсад эдийн засаг илгээрээ хэвтэж, ард иргэд бослог гарган засгаа унгах үед шинэ улс төрийн хүчин гарч ирсэн нь шинээр үндэслэгч эцгүүд нэртэй нам байв. Ерөнхийлөгч солигдож энэ намаас сонгогдсон гарч ирсэн бөгөөд тэд эдийн засгийг маш хурдан сайжруулнаа гэж амлан засгийн эрхийг гартаа авчээ. Удалгүй бүх телевиз радиогоор эдийн засгийг сэргээх ихний алхам нь цэвэрлэгээ гэх туршилт гэж зарлав. Энэ нь урт хугацаанд судлагдсан сэтгэл судлалын докторийн удирдсан төсөл байлаа. Туршилтыг Америк нэгдсэн улсын хамгийн ядуу бүсүүдийн нэг болох Стейтен Айленд дээр эхлүүлэхээр шийджээ. Дүрм нь маш энгийн бөгөөд 12 цагийн турш хүн хүссэн бүхнийг хийж уур хилэнгээ гаргаж болно. Энэ хугацаанд ямар ч хууль хариуцлага үйлчлэхгүй. Ингээд шинээр үндэслэгч эцгүүдийнх нь төслийг хэрэгжүүлэх хүмүүсээ Стейтен Айленд руу илгээв. Зохион байгуулагчид Арлын оршин суугчдаас сайн дураараа оролцох хүмүүсийг бүртгэн сонгон авч эхэлдэг. Хэрвээ зүгээр оролцоод өнгөрөх юм бол $5,000 өгнө. Харин хүн гэмтээж бүр алах юм бол хийсэн үйлчлээс нь хамааран илүү их мөнгө болгоно гэж амладаг. Оролцох хүсэлт гаргасан хүн бүрт камер бүхий контактлийн зөвч мөн байшир тогтоож суулгаж байв. Энэ үеэр Стейтен Айленд оршин суугчид энэ мэдээг сонсоод чадах чинээрээ арлаас тухтаж эхэлдэг. Зохион байгуулах албаны байрны гадаа нэгэн эмэгтэй шинээр үндэслэгч эцгүүдийн эсрэг хүмүүсийг уриалан энэ бол буруу зүйл гэж эсэргүүцлэн жагсаал хийж байв. Энэ эмэгтэйг Ная гэдэг бөгөөд түүгийнхээ хамт амьдардаг зөв зүйлийн төлөө дуу хоолойгоо өргөх ёстой гэж үздэг нэгэн. Тэр намын бодлогыг ил тод эсэргүүцэн тэмцэж байгаа нь. Яг энэ үеэр Димитри гэдэг залуу тэрээр барь явж өнгөрөхдөө хүмүүс нэгнээ алж эхлэхгүй. Аллах зүрхнээс гардаг зүйл. Хүмүүс дээдлэн бослог гаргаж дээрэм хийхээс цаашгүй гэж хэлдэг. Энэ арал дээр аж төрж байгаа хүмүүсийн дийлэнх нь л хар арснууд байх ба. Ер нь жоохон дунджаас доогор орлоготой бас ч гэж хар тамхи энэ төр хэрэглэж орчихдаг. Бүгдээрээ шахуу бууг хармайлаад явж байдаг хүмүүс амьдардаг учраас энэхүү туршилтыг явуулахаар сонгосон байв. Димитри цааш явж Арлын жижиг дэлгүүрийн эзэдтэй мэндэлж явтал Ная түн дээр ирээд чи цэвэрлэгээнд оролцох уу гэж асуув. Димитри харин юу болоод байгааг ч мэдэхгүй юмдаа яаж орох вэ гэж хариулдаг. Энэ хоёр өмнө хайр сэтгэлийн холбоотой байсан бөгөөд Димитри Наяд цэвэрлэгээний үеэр дүүтэй чинь гурлаа хамт уяа аюулгүй шүү дээ гэж хэлэхэд Ная үгүй ээ би өөрийгөө хамгаалж чаднаа гэж хэлээд тэд салцгаана. Нөгөө талд Исая гэдэг нэг хүмүүст хар тамхи зараад явж байдаг. Тэр Наягийн дүү бөгөөд хичээлээ таслаад ийм зүйл хийж байгаа их чинь одоохондоо мэддэггүй. Гэтэл Исаягийн араас галзуу царайс нэг хүн гарч ирээд хар тамхиг нь булааж аваад хичээр чинь тооцоо хийе гэх мэт солиотой юм ярьж эхэлдэг. Тэгснэ гинэт амнаасаа претер гаргаж ирээд Исаягийн хоолойг зүсчихдэг. Хажууд байсан хүмүүс нь сандарч араас нь буутахад нөгөө галзуу чинь хар урдаараа зүгтаагаад алга болчихноо. Исая гэртээ ирээд хоолойнохоо зүсийг тогтоох гэж оролдож байтал их чинь орж ирээд юу басныг нь асууж шархыг нь хараад ихэд урдлан баахан үгэлж агаад гараад явчихнаа. Хаашаа явчих таа гэтэл Ная Димитри дээр ирээд чиний галзуу хар тамхичдын нэг нь Исаягийн хоолойг зүсчихлээ гэж хэлдэг. Димитри харин уучлаарай хин гэдгийг нь би олноо санаа бүү зовоо гэж хариулдаг. Тэгэхээр Димитри бол Стейтен Айленд хар тамхиар хангадаг. Нилийн том гар ижээ. Цагдаа нар түүнийг мэддэгч барьж чаддаггүй. Димитригийн нэг санаа зовж байсан зүйл нь цэвэрлэгээний шүнийг ашиглаад цагдаа хүчний байгууллагынхан эдний бүлэглэл рүү дайрвал яах вэ гэж бодоод бүх бүлгийнхээ залууст амьд үлдэх ёстой энтергээ сануулад байж ижээ. Ингээд Димитри ч Наяд уучлаарай гэж хэлээд дахиад л цаавын надтай хамт байх юм бол аюулгүй штэ энтергтэл Ная бид хоёр өөрсдөө чаднаа гэд уурлаад гараад явчихнаа. Нөгөө талд харин Исая нөгөө цэвэрлэгээний зохион байгуулах алба дээр очичихсон. Цэвэрлэгээнд оролцсон гэд гарын үсгээ зураад линз энтрийг нь авчихсан явж идэг. Цэвэрлэгээ эхлэхэд нэг цаг дутуу байхад Исая гэрлүүгээ хараад нөгөө линзээ зүүж үзэн гар буун энтрээ гаргаад бэлтгэж байгаад игч рүүгээ яран би барыг Калифорниад ирчлээ гэжээ. Энд маш аюулгүй байх болно гэд худлаа яриад цаа тасалчихдаг. Хичин харин дүүгээ явуулчихсан гэж бодоод сүмд хоригдох газаргүй. Эсвэл аюулгүй гэж бодоод тэнд ирсэн хүмүүсийг нь халамжлаа сууж байв. Ингээд бүх орон даяар телевиз мэдээлэл хийнэ. Энэ бол цэвэрлэгээний туршилтын өдөр. Дөрөвдүгээр түвшнээс доош төрлийн зүсийг ашиглахыг зөвшөөрнө гэмэд бодиг болсон цэвэрлэгээний мэдээллээ энэ хүмүүсийн хувьд бол анхудаа хэлээд араас нь ерөнхийлөгч нь өөрөө гарч ирж мэдээлэл хийгээд тохиолдол чангаар дууран цэвэрлэгээний туршилтын шүн Стейтен Айленд дээр анхудаа эхэлнэ. Цэвэрлэгээ эхлэхдээ зарагдсан Исая линзээ зүчгсэн бууга бариад байрнаасаа гарч ирнэ. Гараад иртэл дээрээс нь дронууд тэднийг бүртгэж авч байна бас. Ингээд явж байтал хоёр галзуу эмээ баахан тоглоомтой тэрэг дүрж явахыг хараад цааш явна. Нэг нарийн удамжаар ортол цонхны цан баахан өнгийн линзнүүд ядаж 5,000 таач болтгоо болъёгээд бүгдээрээ линзийг нь аваад зүтсэн байгаа хгүй юу хөөрхий. Энэ үеэр өөр газруудад юу болж байна гэд зохион байгуулах албаныхан маань камер энтрээ ширтээ сууж байтал цэвэрлэгээний хамгийн анхны алхахын бичлэг тэдэнд ирдэг. Хартал нөгөө Исаягийн хоолойг зүсдэг галзуу арчин хитэмий битгэх гэж байсан хүн дээр очиод хутгалаад алчихсан байдаг. Тэгснэ. Энийг харж байна уу? Энэ хамгийн анхны аллага байхаа. Би мөнгө хийж байна гэд галзуу юм шиг энийгээд цаашаа яваад өгдөг. Зохион байгуулах албаныхан маань ч дүрсийг цагаалдлгүй орон даяар татчих эхэлнэ. Ингийн иргэд тэрийг нь хараад айж цочирдож жоохон мэдрэл матай гарууд нь тэрийг нь хараад өө болох юм байна гэд хүн алж эхлэх юм байх өө.
Харин Исаягийн талаас манай хүн үргэлжлүүлээд яваад л байх бөгөөд гудамж гатлаад хідэн байрны гол дэртэл газар аарны хүүхдийн тоглоом. Энэ үгүй юу вэ гэд нэг тоглоом аваад хартал балкон дээр түрүүний хоёр галзуу юм ээ. Тоглоомоддоо баахан динамит суулгацсан. Дэлбэлэгт овч дарахад Исая азар тоглоомоо амжиж хийдээд тэндээс гүйж цухтаадаг. Ингээд цааш явж байгаад болон эргэтл өөр хідэн гарууд тааралтаад будах гэтэл таньдаг гарууд байна. Новш гэж Исая чи одоо цэвэрлэе гэдэг юм уу? Юу хийж яваа? Чи нөгөө галзууг алах гээд явж байгаа ах нэ. Болдоо өгшөн хоёр гудамжны цаана үдэшлэг болж байгаа. Тийшээ явцгаая гэд Исаяг дагуулаа явцгаан. Үдэшлэг дээр иртэл тэндээсээ өгшин залуугүй шоодж байна. Зохион байгуулах албаныхан өөр аллага ерөөсөө гарахгүй байна. Хэд хэдэн газар үдэшлэг болж ийнгээд зохион байгуулах албанд дарган жоохон паникт орсон байдалтай байв. Исая яаж үдэшлэгийн нэг захаас нөгөө зах руу галзуу харыг харсан уу гэд хайгаад явж байтал хүмүүнийг дурсгаар хичээр галзуу хар маань гудамжны үзүүрээс гараад ирнэ. Үдэшлэг болж байгааг хараад олон хүн алхна гэд бөөн баяр. Нөгөө хэд нь харин арай ч алчхна гэж яаж бодох вэ? Бүжиглээд бүр амар чийлээжсэн чинь галзуу маань урд нь бүжиглжээс охиноо алаад дахиад нэг хүнийг бас алаад хүмүүс юу болоод байгааг ойлгож эхлэн эхнээсээ цухтаж эхэлнэ. Гэтэл Исая ганцаараа тэнд үлдээд бууга гаргаж ирээд буудах гэсэн ч бууд чадалгүй балан юм шиг буугаа хаяа цухтаж чаддаг. Нөгөө талд харин Димитри гэртээ байж байтал услах нь хоёр хүүхэн дуудаж өгтөл. Нөгөө хоёр нь Димитрийг дүүш сандаг туслахынх нь явуулсан алуурчин байж таарч. Хоёр хүүхэнд алуулахын даваан дээр аим гарч. Нөгөө хоёроо байцааж эхэлдэг. Нөгөө талд Исая зугтаж явж хагаад нэг барилга руу ортол. Тэнд нь бас баахан линз зүсэн цэвэрлэгч. Нөгөө хэдээсээ зугтааж нуудаж байгаад игч рүүгээ ярахад игч нь одоо очлоо гэж хүмүүсээ гарна. Явж яхад нэг хүүхдийн уйлахтуу сонсогдоход хаан дуурайд байна гэж тартал. Доороос нь нэг өрх хөлнөөс нь татаж аваад муу усны нөхрөө татаад оруулах нэ. Наяж тэмцэж байгаад арай гэж мултарч дөрүүгөө явдаг. Бага барилгынхан гадаа ирээд би ирчлээ гэж мессеж бичтэл Исая ашгүй линзээ аваад нуудаж ясан газараасаа чимээг ухан гараад игчдэрээ очих гэтэл нөгөө галзуу хар гарч ирсний игч рүүнд дарж байдлаа. Ашгүй Исая гарч ирэн галзууг гэмтээгээд игчтэйгээ хамтдаа цогцдог. Нөгөө тал Димитрийг алах гэжсэн хоёр алуурчин эмэгтэй аллах захиалсан хүн дээр иртэл. Ялцчгүй Димитрийн доор ажиллаж исэн хүн байдаг. Димитри өөрөө гарч ирэн хідэн сургаалын үгс айлтаад нөгөөхийг ямар ч найраа байхгүй буудаад өөрөөс нь ургасан ажилтнуудыг ч бас бүгдийг нь буудаад цааш явдаг. Аар сархан гэмтэрэг гарч зохион байгуулах албаныхан шар өст доктор бол шинэ эцгүүд намын төлөөлөгч хоорондоо зөрчилдөж зогсож байгаа харагдана. Яагаад ингэж байна вэ гэхээр шинэ эцэг намынхан энэ дуршилтыг маш амжилттай болно гэж наатчихсан байхад бодсноор болохгүй байна. Яагаад гэмтэрэг ийм бага байна вэ гэд. Нөгөө талаас доктор энэ бол туршилт штэ. Гэмтэрэг үлд хэсгэнд тэдний сонголт гэж маргалдаж байдаг. Исая эгчтэйгээ хамт цогтж болон тойроод би буутаа хүн гараад ирнэ. Манай хоёр ядахта ямар ч зүсэггүй. Уучлаарай битгий буудаач дээ гэтэл нөгөө гарчин гохоо дарахад усаар буудаад наачдаг. Тэгэхээр наадчихнаа гэж яхад юм хүмүүс нь. Баахан мотон унсан гал манал зуусан орилсон хүмүүс явж манай хоёр ч арай гэж нуудаж барьсаар сүм дээр иртэл нөгөө мототой нөхдүүд бүлгэлж ороод сүмд байсан хүмүүсийг бүгдийг нь буудаад алчихсан байв. Амьд үлдсэн хүн байхгүй гэж үү дээ гэж тартал. Ашгүй өмнө нь хамт сууж исэн ээж охин хоёр үхсэн юм шиг царилж байгаад амь гарсан байж. Энэ үед Димитри бүлгийнхаа нэг хүнтэй машинтайгаа явж явах замдаа өөр нэг машинтай мөргөлдөөд онголтоод унчихна. Юу болоод байна гэтэл нөгөө машины гарууд нь амар зөксөлчихсөн. Эргэн тойрны хүмүүсээ бүгдийг нь буудаж байв. Димитри гялс гарч ирээд буу аав тэр нөхдүүдийг буудаж ирхэн. Тэгээд нэмэлт тусламж хэрэг боллоо гэд өөр хүмүүсээ бас дууддаг. Димитригийн хүмүүс нэмж ирээд буудаад байсан бүлэг хүмүүсийг хартал бүгд шивэстэй байхан тэр энэ хүмүүсийг би мэднэ. Цэрэгт байхдаа харж исэн хөлсний алуурчид байна. Мөнгө л өгч яхан бол гинт чамаагүй ажиллаж юу чамаагүй хийдэг гэж хэлв. Гэнэт лин тэндгүй хэсэг бүлэг хүмүүс гарч ирээд аллахын тоо нэмэгдэд доктор гайхаж намын нууц зөрүүлөө орон яг ямар хүмүүс нь орж ирэв гэд хартал. Бүгдээрээ арлын тэндээс ямар ч ажиллагаагүй байсан газраас гарч ирсэн хөлсний бололтой хүмүүс байв. Гэтэл гадлаас намын төлөөлөгч залуу орж ирэн чи энд юу хийж байгаа юм бэ гэтэл чи харин энэ хүмүүсийг зохион байгуулалтаар авч ирээд их хүнтэй газруудын байршлыг зааж өгч байгаа чинь юу гэх үү гэтэл намын төлөөлөгч хүмүүс татвар нэмэхэд дургүй гэтэл манай улсын өөр байх ёстойгоос 3 дахин их байна. Цэвэрлэгээ бол үүнийг цэцлэх гол зүйлээ гэтэл доктор та нар эдийн засгийг сайжруулахын тулд багуурлахтай иргэдийг алах гэж байна. Би одоо юу хийж гин вэ гэтэл докторыг хүчээр өрөөнөөс гаргачихнаа. Тэгэд камераар хартал нөгөө докторыг хар машинтай хүмүүс нь хаашаа ч юм авч яваад будаад алчихдаг. Анх цэвэрлэгийг санаачилсан хүн боловч одоо намд нь хэрэггүй босон тул ингээд алчих ваа хөрхийг. Нөгөө талд Димитри байдал биштэй байгааг ойлгож буу зэвсгээ цуглуулсан энгийн иргэдийг хамгаалах ёстойгоо ойлгоод залуусаа цуглуулсан биднийг юусоо хайхардаггүй засгийн газар маань өөрсдөө биднийг ирлүү дайрлаа. Бид гээ хамгаалах хэрэгтэйгээд нөхдөө тавлан гарцгаадаг. Исая болон түүний эгч сүмээс амь гарсан хүмүүс Исаягийн гэрт очихоор болоод арай гэж нуудаж барьсаар гэрийнхээ өрөнд ирнэ. Цэвэрлэгээний галзуу амьтдаас сухтан арай гэж дотгош ороод гэрлүүг ордог. Зураг тасаагаад юу болоод байгааг хартал. Гадуур болж байгаа өөмөө самун хэрэг сэтэрсэн харагдав. Гэтэл гэнэт хаалга нүтгэд хамт сүмдэр байсан наяг хайхар гарсан эгч тэднийг хайгаад болоод ирсэн байв. Стейтен арлын хаа нэгтээ дэлгүүр ажилладаг жирийн иргэд рүү засгийн газрын хөлсний
басны цэргүүд бас дайрч байна. Манай хэд хоногдох нь оногдоод зарим нь зөрүүлж бодож байтал суман дуусаад өгдөг. Цэргүүд нааш төгөхөд бүгд нэг хүн алан шүү гэж дотор байсан хүн бусдаа сануулж бүгд нь нэг зөксөг өгөөд дахиад хэсэг буун дуу сонсогдоход Димитригийн хүмүүс ирж тэднийг аварсан байв. Димитри хизээ хаана хүмүүс рүү дарахыг яаж мэдээд байна вэ гэтэл Димитри машинтайгаа ослолтоод хэн цэргүүдийг нэгжихдээ тэдэнд байсан станцыг авчихсан байв. Станцаар цаанаас нь нэг хүн хаашаа очих чиглэл өгөөд тэр чиглэл рүү явж байсан хүмүүсийг аваад байгаах нь. Ингээд орон сууцны хороол руу яваарай гэх станцын дугаар очтол. Нөгөөт нь ядуусын амьдардаг том орон сууц юм байна л да. Энд байгаа хүмүүс цэвэрлэгэнд хамгийн түрүүнд оролцож инээ устгах байх гэтэл нам жим байгаад ахарна нөгөө намын төлөөлөгч залуу ийшээ очоо гэж цэргүүдэд тушаасан байж. Тушаасныхаа дагуу цэргүүд эрэхтэй зэрэгцэн Димитрич бас ирээд энд бидний таньдаг олон хүн амьдардаг гинтэргээд бүлгийн хүмүүст хэлж эхэлтэл энэ тэндээс нь болоод Димитри машины дагуур оршнуудан бусд нь бодулчихдаг. Хаанаас хэн бодваа гэтэл засгийн газрын явуулын хүмүүс дроноор будсан байгаа юм чинь. Энэ байранд ядж байхад манай Исая эгчдэг амьдардаг байж тарав. Тэд байрныхаа цонхоор сая болсон явдлыг хараад энэ бол цэвэрлэгээ биш захиалга даллага байна гэд паникт орчихсон сүүжүүдэг. Цэргүүд доод давхраас эхлээд дээшлэн бүх айлын хаалхыг онгоолон урж хүчээр бүх хүнийг алж байв. Димитрич бууга аваад ганцаараа орон сууц руу орон чимээгүй гэтэж явсаар ганц хоёр цэргийг хөөргөн дөнгөчгдөг. Цэргүүд ч дээшээ Исаягийн байгаа давхар руу ойрцоор энэ үед Димитри орон сууцны тогийг нийтээр нь тасалж анхуд үлдсэн цэргүүдээс овоо эдэг нь алж өгдөг. Энэ үед цэргүүд удахгүй орж ирэх тул манай хэд төлөвлөгөө зохиож сүмээс үлдсэн хоёрыг шкафанд нуугаад өөрсдөө зэвсэг барин бэлтцгээдэг. Цэргүүд дайрч орж ирэх үед эхлээд хөл рүү буудаж унагаагаад унагаасныхан дараа утгалаад алчдаг. Асан цэргийнхээ бууг авах гэтэл буун суугарч өгдөггүй. Тэгжүйтэл бас нэг цэрэг ороод ирнэ. Тэр цэрэгт яг буудулчлаа даа гэтэл Димитри ирээд нөгөө цэрэгийг араас нь буудаад алчих нь тэр. Ингээд тэдэнд буу зөксөг өгч надад тэднийг устгах төлөвлөгөө байна. Миний хэлснийг хий гэд тэдэнд цааварлаж эхэлнэ. Энэ үед цэргүүдийн толгойлогч болон өөр хэдэн цэргүүд тэдэд авахарт ирээд хаалга руу буудаж эхэлдэг. Димитри наяад тэсэх бөмбөө өгөөд өөрөө тойл гаргаж ирэн тэднийг харж байтал цэргүүд тэдний өрөөг яг дэлбэлэх гэж байна шүү. Гэтэл араас нь нөгөө галзуу ар гарч ирээд тэд бол миний гэж тэнэгтэж байгаад цэргүүдэд алуулчихсан тэр. Энэ өмнө ашиглаад Димитри тэсрэх бөмбөө шийдэ гэж тушаан. Наяа тэсрэх бөмбөө шийдтэл Димитри бөмбөг рүү буудаж дэлбэлээд өөртөө амжиж матрас доогуур орон цэргүүдийг алаад аймгардаг. Ингээд өөр цааж өгчтэй зэрэгцэн цэвэрлэгээ дууссаныг тохиогоор мэдэгдэж байрны гадаа гарч иртэл зөндөө шархсан хүмүүс. Бүгдээрээ Димитригийн аварсан хүмүүс байх ба хажуугаар нь өнгөрөхдөө бүгд баярлснаа илэрхийлж байв. Стейтен Нарлын парк хилийн харт амхны 8-чин муу хүн байсан бол цэвэрлэгээний шөнөөр олон хүн аварсан ачтан болжээ манай Димитри. Ингээд наяа. Одоо яах вэ гэтэл Димитри бүгдээрээ одоо тэмцэх хэрэгтэй гэсээр киноны маань анхны цэвэрлэгийг хэрхэн ихсэн тухай өгүүлж дуусдаг. Тэгэхээр нэг сэтгэл зүйч доктор профессор хүн хүмүүсээ уур хэлэн ингэж гаргаад үзье. Туршилт хийгээд үзье гэтэл нам түүнийг эсрэгээр нэргүүлээд ядуусыг алж эдийн засгаа аварья болгочихсон юм байна л да. Тэгээд хүмүүс ч өөр хоорондоо алцаад байгаа биш. Засгийн газар нь хүмүүсээ хаалаад байгааг энэ ангийг болон өмнөх ангиудыг өгсөн хүмүүс ойлгосон байх. Засгийн газар нь зүгээр ядуусыг хэрхэн устгах уу? За. Тэгвэл жилдээ нэг удаа энэ цэвэрлэгийн өдөр зохиочё. Тэгээд энэ үеэрээ хүмүүсийг алаад өөртөө цэвэрхэн үйлдэхин тул үнийг бүр хууль болгочихё гэд хууль баталчихсан. Үнийгээ дагаад яваад байгаа байхгүй юу? За кино маань баг зэрэг сонирхолтой байсан гэж надад байна. Дараагийн ангид цэвэрлэгээ яагаад байн үргэлжлэхээр болчихвоо гэдэг нэг анги яваад энэ үнэнд ажгүй сэдвтэ мөртлөө жоо сонир хөрмөлтэй кино маань дуусах нэ. Энэ хүртэл үзсэн хүмүүстээ баярлалаа. Дараагийн дугаараараа уулзтал түр баяртай.